Мөн одоо хөтөлбөрийн хүрээнд бас үйлдвэр эрхлэгчдийг чадварчлах тал дээр илүү төвлөрч ажиллаж байгаа. За тэгээд энэ удаагийн үзэсгэлэн худалдаа бол Мишел Экспо 2017 оны 11 сарын 10, 11, 12-ны өдрүүдэд зохион байгуулагдгаар төлөвлөгдөн ажиллаж байна. За тэгээд үзэсгэлэн худалдааны талаар бас бүртгэлийн талаар мэдээлэл өгнө. Ерөнхийдөө бол оюутны чиглэлийн 60 үйлдвэр, ноос ноолын чиглэлийн 32, арьс шинийн чиглэлийн 35 үйлдвэр, ер нь бэлэг дурсгал, гар урлал, гоо сайхан, эсхий урлал, гутал, модон идэл гэсэн чиглэлийн үйлдвэр хэсэгч нар олдсож байгаа. Жижиг дундууд дэмжих газраас яг жижиг дундууд үйлчлэгчдийн дэмжих чиглэлтэй. За, оны баг компаниуд одоо бол нэг 800 орчим компаниуд бол зохион байгуулах хугацаанд бол өглөөний 11 цагаас оройн 20 цаг буюу ажил гарснаас хойш цаг орж байгаа учраас нийслэлчүүдтэй ирж очиход бас тийм боломжтой цагийг